Оройн мэнд. За, ингээд нутаг усны маань 100 жилийн өтөхгүй болох нэ. За, энэ сайхан одоо арга хэмжээг зохион байгуулж нутгийн маань одоо удирдлагууд хүрэлцэн иржээ. За, миний би Ховд аймагт одоо 32 дахь жилдээ ажиллаж байна. Монгол Улсын их сургуулийг одоо төгсөөд энэ Ховд их сургууль, Монгол Улсын их сургуулийн одоо салбартаа 32 дахь жилдээ ажиллаж байгаа Ахмад багш нарын одоо нэг юм аа. За, би өөрөө Увс аймгийн Сагил сумын харьяат. Тэгээ эдрээгийн одоо бүрэн үйлдсийн хэмээх одоо доктор, философи ухааны доктор, профессор ийм одоо нэгэн эмэгтэй байна. За, аав маань Увс аймгийн Сагил сумын харьяат, ээж маань Увс аймгийн Түргэн сумын харьяат. Энэ жил аймаг орон нутаг маань 100 жилийн ойтой, Сагил Түргэн сум маань бас 100 жилийн ойтой. Энэ маш олон одоо бүтээн байгуулалтын одоо ажлууд хийгдэж байна. Сумандаа ч тэр, орон нутагтаа ч тэр аль алинд нь бид нар бас сэтгэлийн одоо хандив тэр сайн сайхан одоо үйлсүүд ажиллагаанд нь оролцохоор сэтгэл итгэлээ одоо зориулж ингэж явж байгаа. Тэгэхээр энэ оюуны соёлын одоо том үйлдвэрлэл одоо эрхэлж хувь нэмрээ оруулж байгаа боловсролын салбарын одоо түүчээлэгч ийм олон одоо манлайлагчид маань Ховд аймагт төлөөлөл болон одоо ажиллаж байна. За, тэгэхээр эднийхээ одоо хамтран одоо хандив оруулах тэр боловсролын одоо үйлсэд нь бас миний бие бас нэгдэж оролцсноо. За, тэгээд энэ сайхан одоо үйл ажиллагааг зохион байгуулж байгаа нутаг орныхоо удирдлагуудад, за энэ одоо ресторанд одоо бид лавл санаж шинэ жилээ хийдэг, янз бүрийн одоо баяр ёслолуудыг хийдэг. Энэ үйл ажиллагаанд одоо тэргүүн ээлжинд одоо нутаг орноо, нутаг орныхаа хүмүүсийг одоо нэгтгэж ийм сайхан одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ одоо рестораныхаа хамт олон эзэд нь бас ажлын өндөр амжилт хүсье. Та бүхний маань бид бүхний санал зорьж байгаа энэ ажил үйлс бол хамгийн сайн сайхнаар бүтэх болно. Энэ сэтгэл гар зүтгэл маань хамтдаа шүү гэдгийг би бас та бүхэнд албан ёсоор одоо хэлье. За, тэгээд нэг эцэст нь хэлэхэд би яг одоо тэр Увс аймгийн Эдрээ гэдэг айл одоо гурван одоо доктортой, нэгэн одоо Ховд аймгийн одоо боловсрол соёлын газрын боловсролын газрын нийгмийн бодлого одоо хариуцсан одоо хэлтсийн дарган юм байлээ. Дарган юм байлээ гэж би бас саяхан мэдсэн л дээ. А дүү маань одоо Улаангом политехник коллежид химийн ухааны одоо доктор, одоо химийн ухааны одоо багшаар одоо ажиллаж байгаа. Би өөрөө философи ухааны доктор ийм хүмүүс. Тэгэхээр бид нар бол энэ одоо оюуны сайхан үйлсэд бүгдээрээ нутаг орныхаа зүгээс, ах дүү нарынхаа зүгээс хувь хувьдээ ч гэсэн одоо сэтгэл гаргаж одоо оролцохоор бүгд одоо төлөвлөөд хандивуудаа одоо энэ тэндээс бид нар бас нэгтгээд яриад ингээ явж байгаа. За, ингээд та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.